зүгөө байршуулсан агуулах автогараашуудыг буулгаж эхлээд байна. Чөлөөлсөн газарт иргэд чөлөө цагаан өнгөрүүлэхөд зориулсан ногоон орчин бий болох юм байна. За, нийслэлийн цангаа архын дүүргийн 17 дугаар хороо Москва ороолын зүүн талын энэ хэсэгт урд замаасаа хоошоо өгнүүлээд нийтдээ 132 гараж агуулахыг зөвшөөрлөгүйгээр байршуулчихсан байсан юм байна. Бүгдийг нь буулглаа. За, байршлыг нь аваад үсэх юм бол энэ хэсэгт дээгүүрээ өндөр хүчлийн шугамтай доогуура дулааны шугам явж байгаа учраас шинээр төлөвлөлт хийж барилга барих боломжгүй юм байна. Харин иргэдийн тавтогтой орчныг бүрдүүлж ногоон байгууламж бүхий цэцэрлэг түрээлэнг энд босгоно гэсэн мэдээллийг бидэнд халуунынх нь өгч байна. Контейнер за тоосхон гараачууд байсан. Энийг одоо нийслэлийн газрын алба, за дүүргийн газрын албатай одоо хамтран зохион байгуулж чөлөөлөд байна. За, энэ дээр л одоо бас олон жил болсон гараачууд нь хил амих гарч ирсэн. За, одоо бас их бохир орчин үүссэн байна гэсэн одоо бас иргэдийн гомд ихэр ижсэн. Нийтийн эзэмшлийн талбайг зөвшөөрөлгүй ашигласан зөрчил Сангай архын дүүргийн 19 дугаар хороонд ч бас байна. 62 дугаар сургуулийн хойно байрлах энэ хэсгийн газрыг чөлөөлж тавьчлуулахад бэлэн болголоо. Тэгээ, за, багцаар 1000 метр квадрат олоо гэж бодож байгаа. Автогараашууд байсан, зогсоолууд байсан учраас одоо хүүхдүүд нөө сургуулаасаа гүүгээд гараад ирэхэд одоо автомашины гараж тэгээд айгүй эрсдэлтэй тийм нөхцөл байдал үүссэн байсан өмнө. Тэгээ, одоо тэгээд энийг янзлах ямар хэмжээ явагдчихаа гэсэн. Кадастрын зэрэг гарсан чөлөөлтөн дээр бол тохиолд хийж боломжтой, бүрэн боломжтой. Яг энэ газрыг харахад бол би хүүхдийн аюулгүй байдлыг хамгаалсан зогсоол байхгүй төлөвлөх зүгээр юм болоо гэж харж байна. Дан ногоон байгууламжтай хүүхдүүд нь тоглолцдог, амарчдаг, хичээлээсээ гараад эндээ ингээд амралт зугаацах байгаа ингээд харахаар ийм л үнцг харагдаж байна. Газар чөлөөлөх ажлыг цааш дүржлүүлж 1-р хороололоос Сапар үйлчлэгний төв хүртэлх авц зогсоол агуулахуудыг буулгаж нийт 2.8 км зам талбайг чөлөөлөх юм байна.